Улаан Болтоо дараагийнхаа хэсгийг уншъя. Манай шүүдэрт цэцэг совгийг дагж байгаа дагсан бүх сонсогчдоо баярлалаа. Хоёр хоногийн дараа Минжмаа сургуулаасаа юм бодон гарч яваад гадаа уцаар ярьж зогссон залуутай мөргөлдөхтөө гар утсыг нь унагчихжээ. Яна уучлаарай гэд Минжмаа зүрх гэтэл хар хөрм өмсөн тэр өндөр залуу. Энэ чинь зүс тандагч хүн шиг. Аа, манай хилц дээр хүүхдийн хулгай илрүүлэх гэд яваадсан хүмүүн үү? Гэлээ. Минжмаа залууг тогтон хартал. Намин хулгайлагдсан хүүхэд байж магадгүй хэмээ өргөдлөх гэж яваад анх уулцсан цагдаагийн ахлах тэслэгч чингүн зогсож байв. Юу нч кархаа юм дэ гэж санаа зовсон бүсгүй хөрмнийхээ малгайг углаад цаашаа явах гэтэл залуу тохоо дээрээс нь зөөлхөн атгаад авлаа. Хүлээж агараа. Чи мана дээр эмгэ унагаад орхицсан байлээ. Хүлээлдэ гэхэд нь Минжмаа зогсожээ. Нэрэ тэр өдөр өөрийнхөө зөөх дуртай хамгийн хайртай усан болор шигтгэтэй эмэгнийхээ өрөөс нэг гээсэндээ одоо ч харамсаар явсан билээ. Өө тийм үү ашгүй дээ би хайчгаж гэж бодоол харамсаал яваад байла гэд Минжмаа хүлээцэн зогсов. Бүсгүй марцсан эмгийг нэг таарвал өгчхөндөө эсвэл уцаар нь ярьж агаад өгөндөө гэж амны цаасанд боогоод ингэртэй нандингэн хатгалж явсан чингүн өврөө тэмцчин хайгаад олсонгөө бодвол хөрмөө солиход л гэрт нь үлдсэн бололтой. Минжээ, хөөе, Минжээ гэж дуу хатасаар цолмон ангийнх нь Анужин гэдэг охинтой хөтөлцөнгөө гэдэр. Оо, байдгүй. Уг нь би өрчин өгөхгөд эмгийн хатгалаад аваад яваад байсан юмсан. Өөр хувцсныхаа ингэрийн харманд үлдээсэн юм шиг байна. Яах вэ? Гэж чингүнийг хэлэхэд за за яах вэ яах зүгээр зүгээр дараа л авчи за баяртай гэд Минжмаа хоёр найзаасаа санаа зовж цүнхээ мөрөвчлэн явахын тус олов. Чингүн би эмгэ чинь заавал өгнө гэсний нэрийн хуудсаа гаргаж мэ энд миний утасны дугаар байгаа гэлээ. Оо за баярлаа гэд Минжмаа нэрийн хуудсыг авч санаа зовсондоо хоёр найз руугаа гүчгэлээ. Сургуулаас бөөм бөөм оюутнууд чуугалдан гарч ирэхэд гадаах талбай бужигнаан дунд чингүн харагдахгүй болж саял нэг санаа намарчээ. Харин чингүн түнд нэрийн хуудас өгчгөөд хойноос нь нэг харснаа машин руугаа орчээ. Ангаахад багшилдаг шүүх эмнэлгийн задлангийн эмчтэй уулзгаар хүлээж байсан тэрэж. Энэ цагдаагийн хүн чинь нэрээ ийм дажгүй залуу байлоо. Тэр өдөр нэг цагдаа хүүхэнтэй хамт зогсчгоод тэр нэг тэнийг юм шиг айлгуутай дангалцаад байсан болохоор нэрээсээ анзаараагүй юм байна штэ. Тэр хүүхэн энэ залууд сэтгэгнээ даа мө яагаад байгаа краш латж байгаа мө. Натас ер нь харамлаад байсан юм биш үү гэсэн юм бодсоор Минжмаа ангийнхаа оخت руу очив. Зогс. Минжээ. Цадахч юу залуу вэ гэж цолмон байцаала. А тэр үү? А зүгээр таньдаг хүн. Таньдаг хүн ээ. Чи тэгээ яагаад улаацсан хэл хин улаасан балаараад байгаач гадаа хүүтнээс олоод хүн бүхэн улаадаг үсттэй аа мэдгүй арай өөр улаалт байна хөө ийм яриа болсны дараа охид шуугилдан хашаанаас гарчээ. Тэр өдөр Минжмаа байсгээд л чингүний тухай бодцоход байлаа. Өндөр нуруутай цэвэрхэн хувцалдаг бас тажгүй царайлаг өнөөдөр хараад исэн чинь хитрхи сэтг нүр бишэн. Айгуул их нэртэй л бах та. Миний эмгийг нэрэн хатглаад л яваан бах та. За хүүхэмсэг бишэн би яаж мэдсэн болоо. Ирээ муу цагтаа гэж ээж авнар ярьдаг үсттэй. Минжмаа миндээ болж үз гинэн гэдг нь гихчлэн элдвийг бодож бас бодолтойгоо тэмцэлдэн үүлгэрцээр өдрийг өнгөрөөсөн байла. Оройн харж ирээд хичээл төмсдөг халаада угааж айтал гутлаа тосолж суусан дуугалаа. Аня нэрээ аа уцаар ярьж илээ. Аа битээш нүхрийн өрөөл мах явуулна гэж илээ. Гэлээ. Нүхрийн өрөөл маха. Битээрийг үр хүүхтэй гэдгийг гинтл сансан бах та. Сонил юм. За тэгэд тэр нэг тал
Үхрийн мах явуулснаас нь болоод хамаг ямаа өгчлөө гэд нөгөө аавгаа нь боож өхнөөс яршиг яршиг авахгүй шүү. Галаа тосолсон хоёр гутлаа зэрэгцүүлэн тавьснаа. За яад юм дээ? Аняа авчээ л та. Ер нь манай аав төрсөн хоёр хүүхэдтэй юу өгөхө тэр мөө аавгаар заалгад юм уу? Мооч гисэн та хоёрын төрсөн эцэг шүү дээ аняа. Та одоо ингэж аав төвшрөхө болимоор юм гэлээ. Минж маа гүнзгий гэгчэн шүрсалдав. Амьдралд эр хүний төгшөг үргэлж өгүүлэгддэг юм байна. Өсөг насандаа аавгүй болсон. Одоо найз залуу гэж алга. Аа, өгс найз залуу малуугаар яадгийн. Дүүгээ л өсгөө. Сургуулаа сайн төгсөө. Ганц биеэрээ явж амжилтанд хүрнэ гэж боддогч заримдаа амьдралын хүнд болгонд эрэхгүй сөхрөх үе байдаг аж. Муу ээж нь ганц биеэрээ охин хүү хоёр өсөх гэж хичнээн их зүтгэлээ дээ. Яг л өрөөсөн далавчгүй шоо шиг байсан шүү дээ. Тэмдэж сэтгэлийн шаналт нь илгийн гэмтэж хүнд өвчин туссан биз. Ана, ордоо энэ хажуу айлын жижигхэн чөтгөр үзэгдэхэн байжээ. Чи ороод ирэхээр нь тэгэл атлаад ад үзэд идэв үү дээ. Яагаад асуугаад явчих вэ? Гэхдээ заримдаа ч ядаргатай л да. Гэхдээ жаахан хөх тас хөөрхөн шүү. Цэвлээ их чинь хоёр жаахныг санаад ах юм аа. За за тэр номоо тэгж хагаад хар хөнгөө олцоход ороод ирнэ үү дээ. Гэх зор минь маа номингийн Аня, минь Аня шилэн байшин туулаатаа нууц гэсэн үгсийг санаж нөгөө ээж тэгээ авахулсан зургийнхэн тухай эргэн санаж нуруу хүү төрөх шиг болжээ. Нэрэл менжмад орсон альма хүүхдээ тэднийх рүү явуулахгүй байгаа л та. Хэд хоног номин тэдний доогт үзэгдсэнгүй. Менжма сэтгэл судлалын ном эргүүлж үзсээр 2-оос 6 насны хүүхдүүдийн 60% нь төсөөллийн найзтай байдаг тухай олж уншин их л олзуурхсан байна. Батад ахна номи охны цэнхэр үстэй найз охин Маша гэдэг нь төсөөллийн найз нь боллоо та. Гэхдээ ийм амархан эмэг цэцэрлэгийн багш нар мэддэггүй бах та гэж Минжмаас гайхширч байла. Маргааш нь Минжма галаа хоёр худаг дээр дугаарлан зогсож байтал номин автага ирж яваа харагдчихэ. Амралтын өдөр байсан тул худаг могоо ороосон юм шиг л мушгирлцсан уртаас урт очиртай байла. Охин Минжмаг харчгаад аавыгаа орхин "Минжэ ихчээ" гэж дуу хатасаар гүгэд ирлээ. Энэ бяцхан охины барааг харалгүй дөрвөн хүн хонсон атал өчнөө сар жилиг үдсэн юм шиг санчсан байгаагаа гайхлаа. Хүү номин ми сайн уу миний дүү гэд Минжма охины бомгор хазар дээр үнсжээ. Хатгууч усны тэргээ төрөн ирснээ мэдлж. За миний дүү нар эртэр ахайгаа эвгүй загнасан болоо очлаарэ гэд очрын эцэст очиж зогсжээ. За зүгээр дээ хатааха. Номин Минжмагийн малгай доогоор садарсан сэвлэгний үсийг нь янзлан малгай доогоор нь эвтэйхэн хийснээ хошуугаа онжуулан. Ээж намайг танад орж болохгүй гэсэн. Би тантай уулзмаар л байсан гэснээ. Минжэ ана, надад өөр нэг ээж байдаг гэж би үнэлсэн байгаа ч дээ гэлээ. Чи миний дүү тийм юм ярьж болохгүй штэ. Альмаагч чиний ээж ахгүй юу? Мэдв. Хоёр ээжтэй өнгөж байхгүй за гэж бүсгүй охины ятах охиныг ятахыг оролдлоо. Оо та харсан байжээч. Надад их хэцүү байна. Би тэр ээжгээ сандаг. Тэр ээж минь миний зүудэн дэрдэг. Намаг дуудаад уйлаад байдаг. Гэж намын хэлэхэд. Аниа усаа авчлаа яв яв гэж галаа дуутахад Минжма саяйлс хийв. Тэдний усны тэрэг байхгүй тул галаа 12 бетоноор Минжма бас нэг бетон ус аваад гэр өдөө хөдлөхдөө. Номон миний дүү тэгж болдгүй юм шүү. За авд оч гэд охиныг түлхлээ. Ой, аав охин. Нааша хүрээд ир гэж хатгуу дуудлаа. Охин нүдэнд нь цэлэгнэд ирэх нулимсаа арччихад Минжмад баяртайч гэсэнгүү эцэг рүүгээ шууд гүйчихв. Минжма усаа авч тавьчихад бодаатай цай чанаад ажилдаа гарлаа. Түүнийг байшингасаа гарахад хатхуг гинхтэй хамралдаг хэсгийн нэг банз хөдлөх шиг болов. Хартал номин ханзарха банзны завсраар тэднийх рүү харж байснаа юм хэлсэн чгүй гэрлөөгөө буцаадгүй лээ. Ивэдэ
Яасан ч хэцүү юм дээ. Манайх руу харуулдаж байсан байх нэ. Энэ хүүхдийн сэтгэл санаа тайвширахгүй нь. Тэр шилэн байшанд нь аваач чихвал хүүхэд юм чин сэтгэл нь амраад элдвээ юм цаашаа яриха болох байх гэтэл бүрч сэтрэч гэж шивдээ гэсэн бодол минжмад төрж өөрөө ч бас шаналж хав. Ямар үйлэн өрөр урт насныхаа амьдралыг сандаг юм амт нь надтай учирчихв та. Хүүхэд гэдэг үнэхээр өрөвдмөр амтан томчууд үгийн тоохгүй сэтгэлийн шаналгааг нь анзаарахгүй өөрөө хүссэн юмаа хийж чадахгүй. Би жаахандаа өвөг хөдөөлүүлэхэд дагуулж яваагүйгээд аав ээжд хичнээн их гомдож байла та. Хайртай өвөгөө хөдөөлүүлэхэд би явмаар л байсан. Бас цэвлэгчийн том хятад барыг нөхрөн согтуудаа хагалцгаад минжээ хагалсан гэж гутгэхэд би хаглаагүй хүргээ ах өөрөө хагалсан гэхэд хин ч над туу нэмшээгүй шүү дээ. Тэр аав ээж нь хайгад үздэг чинь билүү ер нь яа дэм блэ гэж боцоор автосон цоожээ. Тэр өдөр бям гараг байсан тул зоогийн газар хүн ихтэй байлаа. Минжма борь боксхийг завгүй гүйсээр л ээлж солигдох цагаар хоолоо идэнгээ гүгэлдэх зав гарчээ. Архитектор Алтай гэж үгэлсээр Монголын архитекторчдын холбоо хэмээн хайлт хэлээ. Тэр холбооны суурь утасны дугаар гараад ир. Минжма тэр дугаар руу ажлын өдөр залхахар шийдэж тэмдэглэж авлаа. Тэгснээ нүүр номрогоо хальт шагалаа. Хичээл нь ачаал ихтэй тараал ажилдаа гүйжирдэг болохоор Минжма Facebook гэдэг цагийн садаг баг хэрэгэлтгүй л дээ. 10 жилийн ангийнхан цөөхөн хідэн хамаатан садантайгаа л харилцах гэж нүүр ном хэрэгэлдэг төдий хүн. Найзын хүсэлт оорсныг хараад сонирхон нээвэл өнөөх ахлах дислэгч чингүн түүн рүү хүсэлт явуулсан байдаг байгаа. Зүрх нь нэг л санинд огтлоод түг түг цоглоод явчихлаа. Хм. Яасан завтаа юм бэ? Бас Facebook хэрэгэлдэг байх нэ гэд хэрэгт орлон нүүр номрын шагавал ихэнхдээ л бичвэр фото сангаа зөвхөн найзуудад гэсэн тохиргоонд тавьсан байлаа. Зас энийг юуг нь хардгийн гордвоо бас гэж Минжма бодсон ч дотроо тэр залууг улам л сонирхоод байлаа. Цомогийн Facebook руу орвол яг одоо сонсч бай дуугаа тавьсан байлаа. Мөн ч санаа амар хүн ээ. Над шиг цаг тавчигдан ажил хийн, ар гэрээ тэжээн гэх цавлан байхгүй. Бас найз залуудаа эрхлээд л илдв амттан зөөлөгчхөн. Бэлгсэлт ахуулчихна. Ангаахчаал дэмий орсон. Сургуулаа солиноо гэсээр байгаа л дөрөвдүгээр дамжинд орчихсон хүн л те. За тэгээд ангийнх нь хитэ охид ганц нэг хамаатан үеэлүүдийн нүүр номор хальт хальт шагаагад авлаа. Гала хилээ гаргаж чихэ зулгаасан зурга тавьчихж. Өмөлх юм олж чадах юм а. Чихэн дэлдэж хамар нь монцоогод автагаа улам л адилхан болж бай дүүгээ хараад Минжма дотроо ихэд өрөвдсөжээ. Найзын харуугаа гүйлээ, дэмий тэнлээ гэдэл дүүгээ чангалаад өгдөг. Тэр нь хүүхэд л юм чин нүүр номд орох, ийхүү балаарах, компьютер тоглоом тоглох, кино татж үзэх, хөгжим сонсох гэдэл залуу хүний шохорхдог, дурладаг бүхний хийх гэд байдаг. Гэтэл тэр хоёр гэртээ интернет байхгүй, гар компьютер байхгүй. Ойлгохтой амттай шимттэй хоол унтж мотой. Өмсөж зүүх ганган дэгжин ховц гэж бараг байхгүй шахам. Нялх амттай хэцүү л байдаг бах та. Гэж ёстойл ихийн нинжин сэтгэлээр дүүгээ энерч өрөвдөг сэтгэл төрлөө. Хөрхи миний өгнөөс гарах биш. Аль дураараа дурхсан эцэгхийнхээ толгой дээр гараа суучсан эрхээр хатсан мөнгөөр тоглож гүйдэг хөөгдөх тэргэхв дээ. За чиргээр хальт ороод гардаг хэрэг. Минжма Twitter-т бас нэг хаяг нэгэд хайсан. Тэнд босон сум болчмшиг чиргээд байх зав огт байдгүй. Ер нь ч тэмч сонирхолтой газар биш шиг санагддаг байжээ. Дээрээс нь сургуулийн оюутны холбооны хинхэг залуус хинэтнүүд голдоо өөртөө дурлуулах гэж зүтгэдэг завтай хүмүүсийн талбар мэт санагддаг ч гэсэн хаяа бас хэрэгт дурлан тийшээ шагалцдаг аж. Ягаад гэвэл ганц нэг чадвартай эмч нарын сайн жиргэд байгаа харагддаг ажээ. Сургуулийнхын гүн ухааны нэг багш уул урхаа баялагын тэгш бас хуваарлцж гих шиг баахан юм жиргэж тэнд нь өнөөх хитрхийн мэрэгэн бор шууд оварлцжээ. Тинхүү Минжма мухрын ширээн цэн хоолоо идэх зур ажлынхаа Wi-Fi-г ашиглан хэсэгхэн зур цахим ертөнц рүү шумбаад авсан нь энэ байлаа. Гала тэр хоёр гэртээ интернет байхгүй тул сургуулийнхаа номын санд хичээлдээ ашиглах гэж л цахим ертөнцөд орж амждаг юм. Минжма
гэх менежерийн дуунаар бүсгүй хоосон тавга аваад бандгасхийн цочоод бослоо. 4 цаг болж байв. Өдөртөө сэлүүхэн байсан зоогийн газар амралтын өдрийн ороод тиш ёстол өтгөрч эхлэндээ. Бүсгүй ширээ ширээний хооронд ёстол тишиж байтал архан талд нь нэг л танилтуугаар менжмаа гэх шиг болжээ. Миний төцсөө аваад ирээч гэх дуунаар эргэн харуул. Чингүү нэгэн ихчмэд байрын дэгжээ эмхтэй дагуулан орж ирээд багны цаанах ширээнд сууж тэмүүлэн тийшээ очиж яваа харагджээ. Түүний бараг харангуут Минжмагийн зүрх яагаад ч юм болиглон цохлоход гүйэр хүүхэн дагуулаад л явж хахад би гэж тэнэг хүсэндээ тогтолт юм бэ гэж өөртөө дургуутсан тэк рүү атлахлаа. Хинч түүнийг Минжма гэж дуудаагүй зүгээр л санаа дахсан хэрэг байсан бол яах вэ? Чингүүний сосон ширээ уужим танх минь зүүн талд бүдүүн багны цаан таарсан тул Минжма баруун хэсгээр үйлчлээд тийш огт хараагүй юм шиг л явж байтал хүүе Минжээ юу да гэх дуугарч эргэн харуул Чингүн яг ард нь зогсож байхан тэр талхийгээд л явчихлаа. Оо сайн уу? Минжма чи энд ажилт юм уу? Сандрахгүй хариулах гэж нилээд хичээж байгаагаа нууж аа сайн байна уу та? Эндүү хичээлийнхаа дараа ажилт юм аа? Өөрөө хүнтэй явж байгаа юм уу? За сайхан боллоо да гэт Минжма ширээлүүн харж байна. Оо ихчтэйгээ явж байна. Чи чинь тэгэд ангаах цурангаа энд ажилт юм уу гэж Чингүү асуулаа. Тийм ээ, сурамж, ажилнаж. Би чинь ажил хийж л амаа тосддог дарджин хүн л дээ гэт Минжма цааш эргэжээ. Йоо. Ихч хүүхэн дагуулад яваан баг гэсэн чинь ихч нь юм байж. Миний өргөдлөөс сортгийг мань харчихсан бололтой. Аа, нэрээ сургууль дээр тааралтай үсттэй. Би жоохон тэнэг баха. Йоо. Тэнэг юм шиг хатар улаачаагүй байгаа гэсэн бодол төрж, эцсэндээ галтгооны хэсэг рүү зүхтах шахамгүйж явахта хацраа дарж үзжээ. Минжээ гэж Чингүн хойноос нь дуудснаа ариун цэврийн өрөөлөө алхлаа. Анх ажил дээр нь хөршийн охин хулгайлагдсан хүүхэд юм шиг байна гэж өргөдөл барьчихсан очихт нь тэрээр энэ охиныг төдийлэн анзаараагүй. Ер нь дүү охтуудыг нэг их сонирхоод байдаг чгүй. Бас тэгээд зам муутай явсан билээ. Ядаж тэгэхэд ажлынхан туяа гэж нэг шинжээч хүүхэн ам хэлийн сугалчих гад байсныг хэлэхүү. Гэтэл охиныг гараад явсан хойно гээсэн эмгийн шалан дээрээс олж уучлаарай. Би оюутан хүн. Хүүхдээ эмч болохоор сурч байгаа. Хүүхдээ эрхийг хамгаалахын тулд мэдээлэл өгөх үүрэгтэй эцтэй гэж зоримог хэлсний санан эмгийн нөхөр хойноос нь гүйн гарахад тэр охин хэдийнэ бараа сургаггүй алга болчихсон байж үлээ. Тийм хүн Минжмаг явчихсан хойно нэхэн санахад нэг л айтаахан даруухан бас өнөө цагт их ховорцсон хүнлэг их ухаалаг охин шиг санагдан орхиод явсан өргөдлөөс нь утасны дугаар сурдаг сургуулийг нь мэдэж аваад хоцорсон билээ. Гээсэн эмгийн үзэл нулимс шиг тов тунгалаг болор шигтгэтэй чамын идэ харна амны цаасанд нимбайлан боож заавал эмгийн нөгөндөө гэд хадгалчихсан. Тэр өдрөөс хойш бараг 2-7 хоногийн дараа ангаахын их сургууль дээр шүүх эмнэлгийн шинжээчтэй уулзах гэж яваад Минжмата таарснаас хойш энэ бүсгүй түнд нэг л таалагдаад байгааг сая тааралдахтаа л ойлгожээ. Цагдаагийн дэд сургууль төгсөөд 4 жил болж байгаа Чингүн одоо 25-тай. Сонсогч ахтаа үерхэж байсан бүсгүй нь гадаад сорно гэж яваад түүнийг бас хамт явахыг ятгсан ч мэрэгчлээ их дуртай. Бас Монголдо байхыг илүүд үздэг Чингүн ажилласаа гарч харьд ямар ч тодорхойгүй байдлаар явахыг хүсээгүй тул тэр хоёр тийш болжээ. Түүнээс хойш сар жил жирэлзэн өнгөрсөөр хайр дуртал гэдэгтэн чухам хаагуурч дөрөөд байдгийн бүүмэд 4 жил нисэн оцсон байла. Саяхан болгомаа герман үнтэй сууж байгаа гинэ гэж тэр хоёрын үерхлийг сайн мэддэг нэг найз нь дуулгаж бас ихчинж аа тэр булгаач нь чамд тань олох хүн бишээсэн явсан ч болж гэж дургуцлын илэрхийлж байсан бэлээ. Харин тэгтэл ийм нэгэн оюутан бүсгүй гинт зам дээр нь гараад ирдэг. Тойрхон, эмзэгхэн, инхрийнхэн атл сурангаа ажил хийдэг, бусдын хүүхдийн төлөө гүйж авдаг. Бас тэр
Час хийсэн үхтэй шатрын байгааг нь хараач. Цасан цагаан цамц эрвээхэ занга дөрүлжин хээтэй хантаац хар хормогч бүхий ажлын ховц нь менжмаг улмал цэмцгэр цанаал цэвэр ариухан харагдуулхаач. Хөөх охи юм аа гэж Чингүн өөрөө ирэхгүй боцор ширээр өгөө очлоо. Минжэ 12 дугаар ширээн тооцоог өгч. За гэх яриа гарахд Чингүн ихчийн нүдийг хариулан танхимын баруун итгэд рүү хулгайны дээр харуул Минжмаа хормогчныхаа халаас нь гараа хийчихсэн хөөхөн мишэн алхаж яваа харагдлаа. Харах тусам тэр охин түнд улам чайтайхан харагдаад байхыг яа. Тэр ороо хүлээ авалттай байсан тул ажлын дараа ширээгээ сандлаа эмхлэн хураах ширээнүүдийг цэгцэлж засах цэвэрлэгээ хийх гэсээр Минжмаа их л оройтсон тул галаа ихчигээ ажлаас нь авахар хурч ирлээ. Хүлээ авалтаас үлдсэн амтныг зөөгч нар хуваснаас Минжмаа дүүдээ авсан юм бариулаад за автосч зогссон доо. Хойло микротох уу? Гэлцээр гарахын өмнө галаад жорлон луу гүчв. Минжмааг дүүгээсээ төрүүлэн гарч иртэл дэргэдхэн машин сигналтлаа. Гар утсаа гарган цаг харуул 10:30 болж байлаа. Тэгтэл өнөө машины цонх онгойж Чингүн байж байлаа. Минжээ хөргүүлэх үү гэхин тэр. Нэрэн гэж юу? Минжмааг хөргөж өгөх гээд Чингүн энэ оролт ажлынх нь гадаа хүлээсэн байна гэж байх уу? Гэхээс л өнөө муу зүрх нь өдрийнхөөсөө ч илүү цовхчин болиглаа догтлоод явчихсан ч бүсгүй бие барьж. Цагтаа магтаа хүн айхтар бах шүү. Юу юуны тухайд хөрлөгөө баясаад яах вэ нэ Минжээ минь? Гэж харамхан зур өөртөө хэлж бие барьж чадлаа. Оо та юу? За яах нь вэ? Яах нь манайх ста бүр газрын мохорт идэв штт. Тэгээд ч дөө маа намайг тасж байгаа. За хүргээд өгье л дөө Минжээ. Энэ акшнд галаа ажлаас нь гараад ирв. За манад үерлэх хэрэггүй дээ гэчихэд Минжмаа буцаад алхачихв. Чингүн явхаас өөр аргагүй болжээ. Төвний машиныг хөдөлгөхөд галаа басч гэж эрийн хугархан юм гэсэндэ Ана цадах чи юу юм бэ гэж ихэл дургуйцэнгүй асуулаа. Өө таньдаг хүн баг юм уу мэдэ. Чингүн ихчээгээ хүрчгээд гэртээ харж номын тавиур дээр намны цаасанд нандингэн боосон хэвээр байгаа Минжмагийн эмгийг авч үзжээ. Айхтар охин эмгээч гэж олзуурхангүй бодон охин сэтгэлд нь улам их таалагдаад байгааг мэдэрлээ. Хэрв Минжмаа заа гэд машинд нь ороод ирсэн бол өө амархан л охтын нэг байна. Айгуул салж өгөхө болжин гэж бодох байснаа тэр ухаарчээ. Солонго сөүлд очиод 10-аад тонсон байлаа. Алтай хойноос нь очно гэж амласан тохирч чадсангүй. Дараа жил барилга угсралтны эхлэх нэгэн зочид бодлын зураг төслийн яралтай ажил дуусч өгөхгүй байжээ. Алтай чихвчээр Декстер Гордны Леди Бёрдийг сонсон компьютераар зураг зорно. Эхнэр нь хамт байхаар сэтгэлийн шаналнгын нэмгэлж чадахгүй дээ. Санаа зовсонд ажиллаа хийх төвлөрөлхөд хэцүү байдаг тул солонгыг явснаас хойш зураг төсөл нь санаанд оромгийн хурдан ахиж байлаа. Леди Бордын жигтгэн атл химнэлттэй эрч хүч төгс уянгалаг аялгау зурга дотроо төсөөлж кубик шоу эвлүүлэх юм эвлүүлэх шиг л урамтай зурагт нь дэм өгч байлаа. Солонго тэр хоёр хоёла жааз блюз хөгжмийн хорходнод. Харин солонго охин алдснаас хойш иймэрхүү түргэн химнэлттэй баясгалантай аялгау сонсгоо бүр болсон билээ. Хөгжим дуусахад алтаа чихвчээ тайлаад тамхи асааж хэсэг амс хийхээр өөртөө кофе аяглалаа. Гэтэл дууг нь хасан утс чичирхийлэн дуудлага ирлээ. Дугаарыг хялмхийн харуул танихгүй дугаар байсан тул авсан чгүй. Кофего тайван ууж сутал тэр дугаараас мессеж ирв. Эхнэрээсээ ирсэн ч юм болов уу гэж анх бодсондоо санаандгүй нээж үзэл сайн байна уу алтаахаа утсаа аваач танай гэр бүлд хэлэх маш чухал юм байна гэсэн үл ойлгогдох юм битсэн танихгүй дугаар байлаа. Хэсэг байсанснаа өнөө дугаараас дахин залгахаар нь солонгийн үзүүлдэг эмнэлгийн совлогч энэ төрний юм болоо гэсэн бодол төрсөндөө утсаа авчглаа. Харилцаурын цан залуухан охины дуу гарч энэ алтаага мөн үү гэхэд а мөн байна хин бэ гэвэл утасны цаадах бүсгүй хэсэг төгтчихснэ. Юу аха та саяна гэдэг охинтой байсан да гэхтэн тоглоомчгүй зүрхэн талхийгээд л явчихлаа. Хормхон зур охиных нь гинтийн үхэл хөхөл олгож таарсан үстэй хөөрхөн төрхөн солонгийн охтой онгоцны бодолд гараас нь угцчаад ханиа саяг саяна шиг манай охин шиг улаан даашинцтай охин телевизээр дуулж байсан
гэж хэлсэн зэрэг нь санагтахад тийм ээ тийм. Тэгэд гэлээ. Юу ч гэх юм дэ. Өөрийгөө урт насандаа таны хүүхэд байсан гэд нэг охин байгамалтай 5 настай охин. Аха. Саяны охины сануулснаа. Ийм илий балаа юм ярих гэж юу? Агшин зурын доторх өнөөх уурал дэндүү нандин, дэндүү эмзэг дурсамж нь уур цохлоор солигдоход алтай. Ухаа санаа чинь эрүүлэн охин минь гэд утсаа тасалж ширээн дээр хайлаа. Үрээ алдсан солонго өнөөх хүртэл инэлж яваг хин нэгэн хүн мэдчихэд ашиг хүнд хонжоо ирж тэдний завлонгоор нь тоглож эхэлж байгаа юм энэ юм биш байгаа гэж гайхсан алтай тамих асааснаа ажлын ширээн дээрээ тавиастай байдаг хайрт охиныхоо зураг руу харлаа. Гадаа гэртгүү авч явдаг чихмэл тулаагаа нь тэвэрж шүдгүү амаа ангаан эрхлэнгүү инээмсэглэх саяна. Тэр аимшигт өдөр эцээх байсныг мэдсэн бол охиныхоо концертанд очичих минь ч яавдаа гэсэн хизээч засч залруулж бошгүй. Харуулсал гэмшлэр сэтгэлийг нь тамглан одсон орчлон дээрх ганц өрн зураг дээрээс цайлган гинхэн жаргалтай нүд дээр эцгээ ширтсээр л байлаа. Минжма уцаа харж санаа алдав. Алтан хэлсэн. Гэвч та ухаан санаа чи ирүүлөө охин минь гэсэн үг. Өөрийгөө Минжма нэр нь би ирүүл байна уу химээ гайхад хүрэгжээ. Архитекторчдын холбооноос авсан дуугаар Алта гэдэг хүнийх мөн байж уцаар ийм зүйлээр нь түүний сонссон ирүүл ухаан ямар ч хүн өө тийм үү? Тийм тийм. За баярлалаа дүмэн. Одоо тэгээд номин үгүй ээ манай саяны охин хаа ногоон болоо гэхгүй нь ойлгомжтой л байсан шүү дээ. Гэтэл номингийн ярьсан бүхэн эхнээсээ үнэн гэдэг нь батлагдаад байгааг яах вүлээ? Тэр байшин 22 дугаартаа шууд жирэх мэт хонхтой тас хархаалга тэндээс охины авч гарч ирсэн сэтгэл хэрд хэлгэм гэрэл зураг тентхийн өнөөх эмээгийн хүрнэснэр 6 жилийн өмнө байрныхаа гадаа машинд дайруулж нас орсон охин хуучин гэрээсээ нүүж оцсон эцэг хин Минжма нойтон хам оргсон цалмангас төрүүлж сургуулаасаа гараад ажилдаа очих замаар Алтай руу залгсан нь энэ байсан юм. 12 дугаар сарын Улаанбаатар хот ихэнх газрууд шинэ жилийн чимэглэлээ агсан сэтгэл тогтлуулаад байх аж. Тарлантсан цас цоохорцсон явган үнэ замаар Минжма бодол дарагдан алхаж байлаа. Ажил хүртэлх энэ л улаан хавтан дэвсэн замаар тэр хичнээн чудаа холгсон юм бол доо. Одоо яах вэ? Очиж уулзах уу? Ядаж их нэрийнх нь нэрэгч мэдхгүй шүү дээ. Ээж хүн ийм юмд арай өөрөөр хандах байсан болов? Асууж зөвлөх хүн байдаг ч болоосоо доо. Хайрт ээжээсээ хош ийм хүү ганцаардан түшиг толгоор дотон яахаа мэдхгүй болох үе Минжмад бишгүй олон тохиолдож байгаа байлаа. Одод төгсөн өвлийн шүн хатхуугийн гэр үжийн харанхуун донд дүгрэг тэргэл сар мэт цайран харагтгаж ажилласаа ороод ирсэн хатхуу хоолоо идчихэд жижигхэн бодон дээрэ читэнгийн гэрэлд пингийнхаа цоочны гацааг гаргах санаатай оролдож суув. Засах янзлах юм харагтгал юм бол гар хумхын сууч чаддгүй хүн аж. Алмаа нөхөртөө хоол халааж өгчгөөд охноо өөртлөн орондоо орсон байлаа. Тооноор хавирган сарн шагаасан өвлийн намуухан үтш байв. Төрөөхөн зургт үзэд суухдаа үүрэглэн тохилцоод байсан номин хувцын тажиж оронд оролонгот сэрэгчгдэг зангаараа сэртэлцэн үлгэр яриад өгөөч гэж ээжээгээ шалж гарав. За энэ удаагийн дугаар бас үнэхээр сонирхолтой хэсэгт дуусж байна. Тэгээд манай шүүлтэрцдэг суугт subscribe дараарай. Бас миний одоо хаан банкны дансанд урамшил илгээх юм бол маш их баярлах болно. Шин зохиолоо бичих цаг заавынхаа хажуугаар сувгаа өгтөлж байгаа шүү. Баярлалаа.